За гишүүдийнхаа энэ өдрийн амгалан айлтгах. Тогтгосрон гишүүнээ жоохон чимээгүй байж байгаа нь үг хэлчихье болох уу? За өнөөдөр энэ улсын хурлын нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж байгаа энэ Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкнаас авах гэж байгаа зээлтэй холбогдуулж энэ байр суурь илэрхийлэхгүй бол ер нь болохгүй байна. За монголчууд ч одоо 33 тэрбум Америк долларын өрөнд орцсон. Иймэрхүү одоо нөхцөл байдалтай бид явж байна. Бид энэ парламент байгуулагдсанаас хойш энэ дэлхийн нийтэд үүсэт байгаа нөхцөл байдалтай холбогдуулж бид засгийн газраас авъя гэсэн зээлийн үг дуугүй баталж өгч ирсэн. Одоо бүр энэ хитрэлээ. Монгол улс ч одоо өрийн барьцаанд орлоо. Одоо ковид чинь ингээд буурсан. Дайн ч одоо бас үргэлжилж байгаа гэсэн ч энэ улс орноо өрөнд оруулдаг гадны банкнаас ямар ч хамаагүй юм бичээд ингэж ард түмнээ өрөнд унуулдаг энэ асуудал цэг тавья их хурлын гишүүдээ. Одоо өнөөдөр энэ Монгол улсын засгийн газраас замын засвар хийн, гүүр засна, махны одоо зам барина гэдэг нэрийдлээр 110 сая долларын зээл авах юм асуудлыг оруулж ирлээ. Өнөөдөр Монгол оронд энэ мах тээвэрлдэг зам барина гэдэг ийм оньгооны юм ярьж болох уу? Энэ барьсан замаараа маха тээвэрлэхээр яадیں۔ Өнөөдөр Монгол улсад энэ сүүлийн 2 жилд нэгж тонн одоо түүхийн мах гадаад гаргаагүй шүү дээ. Ийм халхавчин дор төрийн мөнгийг угаах оролдох хийдэг. Ард түмнийгаа ямар ч хамаагүй зээлийн барьцаанд оруулдаг энэ асуудлыг цэг тавья. Өнөөдөр ажлын байр бий болгох, ард түмний орлоготой болгох, экспортоо дэмжих энэ асуудлуудын зээл тусламжийг авъя гэж бид дэмжинэ. Гэтэл зам гүүрийн засвар хийн, махны зам барина гэдэг ийм юм оруулж ирж 110 сая долларч хэдэн төгрөгийн 400-500 тэрбум төгрөг шүү дээ. Энэнийг тэр жижиг дунд орлоготой хүмүүсийг дэмжих, тэр юмны үнийг багасгах тэр яагаад зөрүүлж болдог вэ? Энэ улсын хурал засгийн газар чинь ард түмнийхээ амьдралыг, ард түмнийхээ сайн сайхны төлөө зүйл хийнэ гэж бид өнөөдөр төр барьж байгаа үстэй. Гэтэл өнөөдөр ийм байдлаар энэ улсын мөнгө уйлдгүй, Монгол улс ямар ч юмд өр төлбөрт орсон хамаагүй гэдэг ийм байдлаар энэ эрх баригч засгийн газар ийм увайгүй улс орноо зээлэнд өрөнд оруулдаг энэ асуудлаа зогсоё. Одоо 2 банкнаас зээл авах гэж байна шүү дээ. Нэг нь Дэлхийн банк, нэг нь Азийн хөгжлийн дэд үсгийн банк. Гэхдээ энэ зээл авахаас өөр юм алгуу. Энийг одоо энэ их хурлын гишүүд та бүхэн энд анхааралтай хандаараа. Энэ зээлийн хэлцээр энэ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд ярьж ирсэн. Засгийн газрын хариуцсан яамнаас нь зөвшөөрөл авахгүйгээр ямар ч цооцоо судалгаагүй юм зээл оруулж ирлээ гэд болор чулуун сайд эсэргүүцчихсэн шүү дээ. Энэ болор чулуун сайд хайцсан. Тэгээ ийм юмыг өнөөдөр дахиад аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор оруулсан байлаа. Гэхдээ ингээд ийм улс орноо ингээд янз бүрийн юм яриад зээл аваад өөр зөндөө асуудал байна шүү дээ бид нар энэ. Гэхдээ тэр төмөр замаа гашуусхай танги мандала холбодог төмөр замдаа энэ зээл авалт. Ингүүл бид дэмжин шүү дээ. Юу махны зээл вэ? Юу мах тээвэрлдэг зээл вэ? Ийм юмыг бид өнөөдөр ярьж болохгүй. Бид нар өнөөдөр ард түмний төлөөлөл улс орныхаа эдийн засгийн асуудал шийдэхин төлөө байгаа болохоос биш, ямар нэгэн зээл авч, ямар нэгэн байдлаар энэ шаардлагагүй зүйл ингэж улс орноо өрөнд оруулах энэ асуудлыг бид цэг тавих ёстой шүү гэдгийг хариуцлага хэлье. Энийг одоо энэ ард түмний төлөөлөл болсон та бүхэн энэ зээлийн хэлэлцээрүүдийг хэлэлцэхэд ямар байр суурьтай байж хэн энэ зээлийг конопт тарсны чинь ард түмэн харна шүү. Энийг бүр зөрүүд анхааруулж хэлье.